Солиа. Өнөөдөр улсын хурлын дарга зандан шатар нийслэлийн удирдлагуудтай уулзлаа. Энэ үеэр нийслэлийн иргэцэн байдлыг сайжруулах, төвжирэл нийтийн тээврийн үйлчлэгийг нэмэгдүүлэх зэрэг олон асуудлаар хэлэлцсэн байна. Манай улсын хүн амын 46% нь нийслэл Улаанбаатар хотод амьдарч байна. 2040 он гэхэд нийслэлийн хүн ам 2 сая давна гэсэн судалгаа гарчээ. Тиймээс хүн ам өсгийн хэрээр цэцэрлэг, сургууль, зам талбай, эмнэлэг гэх мэт дэд үцсийн асуудал тулгарч эхэлнэ. Нийслэл хот хөгжихийн тулд бие даасан хараат бус байж, иргэцэн орчныг сайжруулах хэрэгтэй гэж улсын хурлын дарга онцолж байна. Нийслэлийн иргэцэн байдлын тухай хуулиар одоо нийслэл байгаа өмч хөрөнгө нийслэлийн өөр өмчлөх юм бол их найдаар хэмжигдэнэ. Тим хэмжээний тэр хөрөнгөө барьцаалаад зээл, бонд, концесс гарах ингээ нэг корпорац шиг өөрөө өөрийгөө хөгжүүлээд тэгээд тэр хотынхоо нийслэлийнхаа иргэдийг эрүүл, аюулгүй тааламжтай нөхцөлд ажиллах амьдрах нөхцөлийг хангах боломжийг нэг нээчихэж байгаа. Нийслэлийн иргэцэн байдал удирдлагын тогтолцоо бүрэн иргэчийн үүргийг 1994 онд баталсан. Өнөөдрийн байдлаар нийслэл иргэцэн байдлын хуулиас гадна 150 гаруй хуулиар зохицуулагддаг байна. Эдгээр хууль тогтоомж нь уялдаа албай муутай зарим зохицуулалтанд давхарцсан зэрэг олон зөрчил байгаа юм а. Тиймээс нийслэлийн иргэцэн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулж энэ хаврын чуулганд өргөн барихад бэлэн болоод байна. Нийслэлийн иргэцэн байдлын тухай хуулийн одоо өөрчлөлт орж байгаа. Одоо хуулийн хэлэлцүүлэг засгийн төвшөнд л одоо яваад ингээд их хурлын их хурлтад өргөн барина. Энэ хууль иргэцэн асуудал шийдэгчүүл нийслэл Улаанбаатар руу тулгамж байгаа олон асуудлын одоо төгжээ зангилаа бол одоо тайлагдах ийм одоо боломж олцоо нийслэлчүүдэд мөн одоо дугаар хорооны иргэд нийт дүүргийн иргэдэд нийт Улаанбаатар хотын нийт иргэдэд одоо боломж олцоо өргөн хүрээнд одоо бий болно гэж хотын дарга тарьж байгаа. Судалгаагаар нийслэлийн хүн амын 85% нь төгжрлийг дээд хэмжээнд хүрсэн. 86% нь нийтийн тээврийн үйлчлэгээ маш муу. 76% нь төгжрлийг бууруулахын тулд дорвитой арга хэмжээ авах хэрэгтэй байна гэсэн хариулт өгсөн байна. Тиймээс томоохон асуудлыг шийдэхин тулд цогц төлөвлөгөө хэрэгтэй гэж хотын дарга мэдээлж байсан юм а.